Энэ хүнийг Тамура Хироши гэдэг. Японы Ивата мужид тариачны жижиг тосгонд 1928 онд төрсөн. Дайны хүндхэн цаг үед төрсөн хүүхдүүдийн нэг. Аав ах хоёр нь ажил хийхээр одсон тул ээж, бэр эгч ахынхаа хүүтэй цуг аж төрж байлаа. Тамура уулнаас өвс түүж ишээр нь шүүр хийж худалдан ээждээ нэмэр болно. Үймүүлж дэггүйтэхэд нь ээж нь үгэнд орохгүй бол Моко ирж авна даа гэж загнана. Моко гээд байгаа нь Монгол гэсэн үг л дээ. Хүү өссөөр 14 нас хүрэхэд дэлхийд дайны гал дүрэлзсэн 1942 он гарч байлаа. Улс орон чинь дайтаж байхад та нар гэртээ үлдэж болохгүй. Манж Хятадад очиж эзэн хааны цэрэгтээ тусалцгаа. Тариа ногоо ургуулж ар гэртээ ч нэмэр болцгоо гэж багш нар байнга ухуулдаг байв. Японы уламжлалаар айлын том хүүхэд гал голомтоо сахиж бусад нь өөр өөрсдийн зам мөрийг хайн олох ёстой. Би ч туслах цэрэгт элсэх хүсэлт гаргаж аавынхаа хувийн тамгыг нууцаар авч дараад бүртгүүлсэн юм. 待ってるんだから携帯に行かなきゃならないと。 Тэд мужаасаа 333 улаан мордоход нь хөгжимтэй, цэцэгтэй, баярын үгстэй үджээ. Анх удаа галт тэргээр аялах нь хүртэл бөөн баяр хөөр. Харин эхчүүд эмэгтэйчүүд юунд усан нүдэлцгээснийг хүүхдүүд сайн ойлгосонгүй. Өсвөр насны хөвгүүдээс бүрдсэн туслах цэргийн анги Маньчжурийн Харбин хотын орчимд 1942 оны 5 дугаар сард ирж байрлалаа. Тариа ногоо ургуулж гэдэс хадгалан амьдрах хүсэл нь хий хоосон зүйл боллоо. Цэргийн сувилагч холбоочны дадлага сургууль хийсээр 3 жил өнгөрөв. 1945 оны 8 дугаар сарын 15-ны шөнө Тамура үгэнд орохгүй бол монголчууд ирж авна даа гэж хэлээд инээмхийлэн хөлсөө арчих ээжийг нь зүүдлэн унтаж байлаа. Томчуудын анги Оросуудтай байлдахаар умард зүг рүү явж бид байр байрандаа үлдээд байсан юм. Оросууд гэнэтхэн л дайраад ирсэн. Биднийг чармаа шалдлаад нарийн нэгт хянаж шалгалаа. Тэд их догшин хэрцгий. Давай давай гэж хашгираад бууныхаа бөгсөөр цохино. Том том гуталтай хөлөөрөө өшиглөж дэвсэнэ. Олдсоны өдрүүд ингэж л эхэлсэн юм. давай давайって。 Тэд Маньчжураас Владивосток тэгээд тэсхэм хүйтэн Сибирийг явган нүцгэн туулж ачааны галт тэргээр зөөвөрлөгдөжээ. Замдаа осгож, өлсөж хорогдсоор байлаа. Зам дээр үлдсэн нөхдөө босгох тэнхэл үлдээгүй. Сибирт хасах 50 хэм хүрч байсан байх. Япон цэргийн өвлийн хувцас ямар ч нэмэргүй. Үүргэвчний ёроолд үлдсэн цагаан будааны боовны үрдэс тэс хөлдөө. Нутгийн маань хүүхэд хажууд суугаа чигээрээ нас барсныг мартдаггүй юм. Уйлъя гэсэн ч нүднээс нулимс гарах чадал үлдээгүй юм шиг санагдаж байлаа. Ингэж явсаар манан татсан хүйтэн уулын энгэрт торойх нэгэн эзгүй байшинд ирлээ. Модыг нь хуулж түлээд 2 хонож байтал биднийг цааш зөөх ачааны машинууд айхалж уухилсаар хүрч ирж билээ. Улаан таван хошуутай дүрэмт хувцастай ч Ази царай зүстэй цэрэг мансан үл мэдэх нэгэн улсын хил дээр ирлээ. Хэн нэг нь энэ чинь Монгол байна шүү дээ гэж хэлэхэд дуулдав. Мөнөх Моко хэмээх монголчуудын орон. Зөвлөлтийнхэн Квантуны армийн 600 мянга орчим цэрэг офицер олзлон авсны 20 мянгыг нь Сталин барилга аж ахуйдаа ашиглаа гэж Монголд өгөхөөр шийджээ. Үүнээс 12,381 олзлогдогчийг 1945 оны 11 дугаар сараас эхлэн 6 удаагийн цуваагаар Бүгд Найрамдах Монгол Ард улсад туун авчирсны сүүлчийн хэсэгт Тамура Хироши багтаж байна. Бидний 600 орчим хүнийг нэг том нүхэн гэрт оруулсан юм. Хүйтэн нүх 2 хоногийн дараа гэхэд олон хүний амьсгаанд бүлээсэн гисэж билээ. Идэж уух юу ч үгүй өлбөрч байлаа. Гэнэтхэн л бүгдээрээ хөнжлөө аваад гарч ир гэж тушаалаа. Хээрийн гал тогоонд хонины дотор мах хаясан будаатай шөл хэдэн цаг буцалгаад. Хүн бүрт нэг аяхыг өглөө. Монгол хонины эдс үнэхээр амттай. Тэр сайхан амт одоо хүртэл үе үе амтагдах шиг болдох юм даа. Бид хоолндоо цас нэмж ариун болгоод ганц нэг тааралдах дотор өөх махнаас амандаа удаан зажилж аягаа толиотол долооцгоож билээ. Өнөөдөр танай цагаан сар учраас та нарт махтай хоол өгч байна гэж Монгол дарга хэлсэн. そのです。終わるまで待ってんだけど。 Олдсныхны хэрэглэх хүнс хувцас хийх ажил орон байрны хэм хэмжээг тогтоон мөрдүүлж байсан ч малын түүхий эд хямдхан нийлүүлж ганцхан зөвлөлттэй худалдаа хийдэг дайны дараах монголчууд өөрсдөө наад захын хэрэглээний хомсдолтой аж төрж байв. Охтор нэхийдэл эсгий гутал тавьж олгож байсан ч байр сав цөөхөн хоол хүнс хомс байжээ. Япончуудын дунд цусан суулга тураалд орох, бөөсөнд баригдах, сүрьеэ зэрэг өвчин дэлгэрч байлаа. Монголчууд ширхэг тамхи, ааруул хурууд сэмхэн өөх, харуулсан ч үзээгүй мэт дүрээсгэх, жанчид зодохгүй зэргээр Оросуудаас тэс өөр байсныг Япончууд гэрчлэн хэлдэг билээ. Монголд олзонд байсан Япончууд хожим нь хоёр улсын хооронд харилцаа тогтоох, дайны төлбөр өгөх талаар санал санаачлаг гаргаж байсан нь хатуу цагт хүний ёсоо умартаагүй өвөг дээдсийн сайн үл, сайн үр болон үлдсэн билээ. Өдөрт ганц удаа усан шөлтөө өглөө оройд нимгэн зүсэм талх өгдөг байсан юм. Заримдаа усан шөлөө ч өгөхгүй нэг биш хононо. Өлсөж даарахын дээр гэдэс гүйлгэсээр удаж хөл даахгүй сөлдсөн. Гэдэс нь өвдсөөр нас барах нь цөөн биш байсан юм. だからお前はダメだって。 Олдсоны 12 мянга гаруй цэрэг офицероос 1613 хүн Монголд ясаан тавьсан юм. Тэдний чандрыг нутагт нь буцааж самурайн ёс уламжлалын дагуу сүнс нь эх орондоо үүрд амарлин тайвшрах хүртэл бүхэл бүтэн нэгэн жаран өнгөрөх болно. 1946 оны хавар би Борнуурт ногоо тарих ажилдаа хуваариллагдлаа. Тэр үед үхэр чулуутын аж ахуй гэж нэрлэж байсан санагдана. Тариа ногоонд дадлагатаа 50 хүн сонгох ажлыг хариуцаж байсан олзны офицерт би хэрвээ намайг авч явахгүй бол чамайг алаад дараа нь амиа хорлоно шүү гэж орилж байсан юм. Ингэж байж л би очсон юм. Тариа ногоотой газарт идэх юм олдох нь арай илүү байх гэж бодсон хэрэг л дээ. 殺すぞと。 Японы олзных нь нарийн мэргэшсэн ажилчид тэр үеийн Монголд нэн ховор, инженер, токарчин, жолооч, мужаан барилгачид, тариачид байлаа. Тэднийг 13 лагерт хуваарилан олдсоныг хэрэглэх газар байгуулан харуулын цэргээр харгалзуулан суулгажээ. Тоосго, мод бэлтгэх, оёх шидэх, барилга барих, ногоо тарих, машин засварлах зэрэг ажилд японочдыг дайчилсан байна. Японы олзлогдогсод төрийн ордон, гадаад хэргийн яам, Монгол Улсын их сургууль, Дуурийн театр, Элдв Очирын нэрэмжит кино театр зэрэг олон гаруй барилга байшин босголдсон билээ. Бидний ирээдүй бидний сонголтоос шалтгаална. Монфреш компани сүнс сэтгэл гэгээн улсын аян эхэллээ. Хэрэглэгч таны худалдан авсан сүүшгээр тутмаас 50 төгрөг архидалтын эсрэг үйлсэд зарцуулагдах болно. Архи биш, сүү өргөж амьдарцгаая. Монфреш. そうして Намар болж тарьсан ногоо ургалаа. Байцаа зөөж байхдаа навчнаас нь сэм хуулж авч идэнэ. Нэг өдөр байцааны хальс сэм халааслаж байтал азгүйтэж Монгол дарга олоод харчихлаа. Чи наашаа хүрээд ир гэж зандрахад нь ингээд бүх зүйл дууслаа гэж бодсон. Намайг урдаа оруулаад туугаад явсан. Ташаандаа буутай түрийндээ хутгатай дарга байсан юм. ああでわーって言われてね、ナシャラシャって言われて。 Монгол бол коммунист улс. Ширхэг өмч сүйтгэвэл хатуу ял цээртэй. Монгол хүндээ ч маш хатуу хуультай гэж Япон офицерууд анхааруулж байсан нь Тамурагийн чихэнд хадна. そこでも Өвдөг сөхөрч нүдээ аниад үхэхдээ бэлдсэн. Өлсөх даарахын зовлонг ингээд нэг мөр дуусгаж үхэх нь хялбар санагдаж байсан ч өглөө бүхэн нар мандахыг харж зогсдог ээжтэйгээ уулзаж чадахгүй болсондоо харамсаж байлаа. Би 17 настай байсан. 食べられ。 Буу дуугарсангүй. Сөхрөн суусан Тамурагийн мөрөн дээрээс зөөлхөн үг зарлаа. Монгол даргын бахим ширүүн гар огт биш. Ухаан санаа орж гаран босож эргээд хартал өндөр нуруутай, өдөн цагаан малгайтай 20 гаруй насны залуухан монгол эмэгтэй инээмхийлэн зогсож байлаа. Өврөөсөө гамбир гаргаад ид ид гэж гар сунгалаа. Хэл авалцахгүй ч хэлээ. Халаасан дэх байцааг минь гарган хаяж идвэл хортой гэж хэлээд байх шиг санагдсан. Нулимс минь асгарсан. Там дотроос бурхантай таарах нь энэ үү дээ л гэж бодсон доо. 涙が出たね。 Харь оронд өлсөж ядарсан хүүд бурхан мутраа дэлгэн ирэх шиг уулзсан тэр бүсгүй Монгол даргын эхнэр нь аж. Хүүг жаахныг өвөртлөх гэхэд идчихээд яваа гэж тохилоо. Сүхэ Ламаа хоёртой Тамура анх ингэж учирсан юм. Тэд Тамураг Тамара гэж орос эмэгтэйн нэр шиг дуудана. Харин Тамура Ламаагийн нэрийг хэлж чадахгүй Тамаагвай гэнэ. Монголын анхны нисгэгчдийн нэг Сүхэ нь маршал Чойбалсангийн зурагчин, Бөмбөр театрт найруулагч зэрэг сонин содон алба хашиж явсан дэгжин цэвэрхэн эр байжээ. Харин эхнэр Ламсүрэн нь ятга шанд сайхан тоглодог уран сайханч, хожим ардын жүжигчин болсон Жамсранчив агсныг ажил амьдралынх нь замд хөтөлж өгсөн буянтай гэнэ. Энэ хоёр хүн хэзээ ч хаана ч Тамурад тусалснаа хэлж ярьж байсангүй. Хүүхэд хооллоо л биз гэж бодож явсан байх. Харин Тамурад бол бурхны хишиг мэт амийг нь аварсан энэрэл ажээ. Тэр тус ч сайхан сэтгэлтэй. Үртэй болж амжаагүй эхнэр нөхөр хоёрт би намхан нуруутай насаар ч хамгийн бага нь байсан болохоор хүүхэд шиг нь л санагдсан байх. Надад туслах нь тэдэнд өөрсдөнд нь аюултай байсан. Монгол хүн олзны зэрэгт туслах, хоол унд өгөх, гэр орондоо аваачих юм бол бас л хатуу ял цээрлэлтэй гэж дарга нар бидэнд хэлж байсан юм. Тэр өдрөөс хойш Тамурагаар ажил хийлгэх нэрээр гэртээ авчирч нууцхан хооллож эм тан ч өгдөг болж. Сүхэ Лама хоёр гэрээсээ хол олзны лагерт харуулаар ажилладаг монголчуудад зориулсан шавар байшинд түр амьдарч байлаа. Монгол хос буу шагайлцсан дайсандаа бүүхэл хадаг дэлгэсэн зочиндоо ч тэр бүр барьдаггүй буузаар хүүг дайлдаг байж. Япон хөвгүүн хацраан түнтийдэлж эхэлж амтархан идэхийг эхнэр нөхөр хоёр харах дуртай. Тамура ч буузанд салахгүй дуртай байжээ. Заримдаа Сүхэ гуай Ламаа гуай ногооны талбай дээр хүрч ирээд намайг дуудана. Энэ бол хэл, харин үүнийг нүд гэдэг. Тэр тэнд хонь бэлчиж гэх зэргээр монгол хэл заана. Өврөөсөө бууз, гамбир гаргаж ид ид эндээ идчихэд яв гэж хэлнэ. Харин Сүхэ гуай бараг дуугарахгүй. Миний ард зогсдогсон. Одоо бодоход харуулын цэрэг олзныхны нүднээс намайг халхалж хоол өгснөө нууж байгаа нь тэр байж л дээ. Нэг орой биднийг тариан талбайгаас байр руугаа буцаж явтал Ламаа гуай хөтөлгөө морьтой ирж надад нэгийг нь унуулаад явлаа. Энэ явдал олзны цэрэг дунд дэг журам сахиулдаг ахлах офицерын хардлагыг төрүүлсэн юм. Монголчуудад хов зөөдөг туршуул байна гэж хэлээд намайг зодлоо. Чи тэр монгол айлаасаа тамхи, талх, шүдэнз, йоотон архи авчир гэж тушаадаг юм байна. Би дэлгүүр орж байгаа биш, хаанаас олох билээ дээ. Сүхэ гуай Ламаа гуай хоёрт хэлсэн бол тэд байснаа өгөх л хүмүүс. Гэвч би тэр хүмүүсээс нэмж юм нэхээгүй. Тэгээд офицер намайг жанжиж зодох дотуур хувцсаа хөлөө угаалгах гэх мэтээр гутааж хоолгүй өнжөөх зэргээр олон удаа шийтгсэн дээ. Тамура өнгө зүс орж эхэлсэн нь хэн бүхэнд ил болж Сүхэгийг хооллож ундалж эмнэж асраад байгаа тухай яриа монголчуудын дунд гарлаа. Тамура гуай хожим олж мэдснээр Сүхэ олзны Японд хэт найрсаг хандсан гэж байцаалтанд хүртэл дуудагдаж байсан байна. 1937 оны хэлмэгдлийн эх шуурга намдаж эхэлсэн ч Самурайд туслах нь гэмт хэрэг байлаа. Эх хэлмэгдүүллийн үндсэн зохиол нь Японы тагнуул гэх гурван бүлэг хэрэг байсан юм. Үзэл суртал хатуу хяналтын цаг дор хүн чанараа гээгээгүй нэгэн баримт. Чингис хаан хожим залрах энэ талбайд ажиллаж байсан Япон цэрэгт талх өгсөн харгалзагч 10 жилийн ял авсан тохиолдол ч бүртгэгджээ. Дайсан болох амархан, хүн байх хэцүү. 車でもうトラックが来てるのに来ないもんだからね。 Ингээд 1947 оны намар бид буцах боллоо. Ачааны машины тэгшин дээр гарчхаад би тэдний гэр байдаг зүг рүү хараад горьдоод л байлаа. Гэтэл Сүхэ гуай Ламаа гуай хоёулаа алаг морьтой давхиад ирсэн юм. Бидэнтэй харилцахдаа огт инээдэггүй. Албаны төрхтөө Сүхэ гуай Тамараа чи буугаад ир гэж цогтой хөгжилтэй дуудаж билээ. Биеэ сайн бодож бай. Заавал гэртээ хариарай. Чи ээжтэйгээ уулзнаа гэж хэлээд Сүхэ гуай инээсэн юм. Монголоор ойр зуур ойлгодог болж байсан. Тэгээд ч би тэгж хэлж байна гэж мэдэрсэн хэрэг шүү дээ. Та нар миний амийг аварсан гэж баярласнаа сайн ч хэлж чадаагүй дээ харамсдаг юм. Дайсандаа ээж аав шиг нь л хандаж хайрлаж тусалсан шүү дээ. 帰れると。 Тамура гуай ээжтэйгээ эсэн мэнд уулзаж эхнэр авч хүүтэй болж эх нутагтаа сайхан амьдарсан. Тэдний үеийнхэн үнс нурман дотроос өнөөгийн Японыг сэргээн босгосон билээ. Тамура Хироши-сан геологч болж насныхаа ихэнхийг уулгаад өөр улсын нутагт эрэл хайгуулд явсаар өнгөрүүлсэн юм. Хаана хэзээ ч явсан өлсөж өлбөрч байхад нь хооллож ундалж хүүшхэн хайрлаж чадсан Сүхээ гуай Ламаа гав хоёрын ач тусыг мартаагүй. あのような Гэртээ харих замд олон хүн амиа алдсан юм. Харин надад Сүхээ гуайн хэлсэн үг хүч нэмсэн. Намайг амьд мэнд эргэн ирэхэд ээж минь цочирдсондоо нэг ч үг дуугарч чадахгүй хоёр хонож билээ. Сүхээ Ламаа гуай хоёртойгоо хэзээ нэгэн цагт учин золгож хэлж чадаагүй баярлалаа гэдэг үгээ хэлэхсэн гэж 50 жил хүссэн. Тэгээд 1990 онд Монгол ардчилсан улс болсны дараагаас эхлэн сураг ажиг тавьж эхэлсэн юм. Монголд жуучлалаар очингоо адилхан царай зүстэй хүнтэй таарчих болов уу гэж горьдоод явсан. Сураг гарахгүй л байлаа. あの Сүхээ Ламаа хоёр эх тал нутгийнхаа хаа нэгтээ уусан шингэсэн мэт сураг ажиггүй хэдэн жил өнгөрлөө. Орос Монголд олзонд байсан ахмадуудын ээлжит нэгэн уулзалт 1998 онд болоход Мориокад суралцдаг Эрдэнэчимэ хэмээх эмэгтэй оролцсонд Тамура гуай олзуурхан олон жилийн хүслээ ярьжээ. Эрдэнэчимэг түүхч доктор аав Магсаржавтай энэ тухай захидал бичин өгүүлж Япон хөгшний нэгэн насны хүслийг биелүүлэхэд туслахыг хүссэн байна. Магсаржав гуай архивт олон цагаар сууж Борнуурт удаа дараа очсон ч эрлийн үзүүр дэх эрдэнэ олдохгүй л байлаа. Харин огт санаандгүй тохиолоор Борнуурын нэгэн айлд байгаа хуучин зургийн сургийг гаргаж Тамура гуайч Монгол руу хөлгийн жолоо залжээ. やっぱりね Тэр хуучин зурагнаас би эхлээд Ламаа гуайг таньсан. Дугуй цагаан малгайтай өндөр нуруулаг Ламаа гуай намайг харж байх шиг санагдаж билээ. 17-той гэр лүүгээ буцсан би 71 хүрчихсэн. 52 жилийн дараа харж байгаа зураг шүү дээ. Сүхээ Ламаа гуай хоёр маань олон жилийн өмнө үгүй болсон байсан. Ганц хүү нь Болд нь ч машины ослоор аль эрт нас барсан байлаа. Харин тэр хоёр ачтай хүнийхээ ганц бэртээ нь ач гуч жич нартай нь уулзах хувь тохиолыг хагас зуун жил гуйж мөргөсний эцэст бурхан надад хайрласан юм шүү дээ. 最後の涙が出てね。 Энэ бол бидний ирээдүй. Бидний сонголтоос шалтгаална. Монфреsh компани сүнс сэтгэл гэгээн үйлсийн аян эхэллээ. Хэрэглэгч таны худалдан авсан сүүшгээр тутмаас 50 төгрөг архидалтын эсрэг үйлсэд зарцуулагдах болно. Архи биш, сүү өргөж амьдарцгаая. За амар сайн байна уу? За араасаа яваа Сайхан сайхан шинэлж. Сайхан шинэлж байна. За сайхан шинэлээ. Оо сайхан шинэлээ. Онд минь тарган тавтаар уу ээжээ. За. Амар байна уу? Амархаа, амархан сайн байна уу? Сайхан шинэлээ. Манайх сайхан шинэлөө. За яа. Амар байна уу. Амархаа, амархан сайн байна уу? За. Тэр чинь юу штэ 1999 оны хавар байхгүй юу? 5 сард ангийнхаа хүүхдийн манай ангийн тэр ач хүн айгүй сахилгагүй байхгүй юу? Тэгээ нөгөө сахилгагүй хүүхэд нь бүр хичээлээ 1 2 хоног таслаад бол бүр хичээлээ хийдэггүй байхгүй. Тэгээ эмээ үүд нь очиж ховлох гээд эмээ үүдгээдэг. Тэгэл орсон чинь харин хэдэн өгчүүл даалуу өнгөчүүл нь даалуу тоглолцсон сууж исэн. Тэгээ эмээний тогоо нэрчихсэн. Өө ёстой гоё сууж байна. Хөгшин нь үгүй чи ер нь хаанахын хүүхэд үү гэдэг яриа гараал. Яг өгч хөдөөний өгчүүл чинь тэгдэг юм чинь. Тийм. Тэгсэн чинь хөгшин нь ягаа нөгөө Лхамсрын эгчийн дагуулад яваад охин чи одоо манай эндхийн бэр болоод ирсэн шүү дээ. Ягаа нөгөө Сүхээ ахын Лхамсрын эгч л байхгүй. Тэдний нөгөө хүү ганц Болдын чинь охин нь юм шүү дээ. Тэгсэн чи тийм үү ямар сонин юм бэ гэл. Тэгээ юу сонин байдیں۔ Яасан гэл. Чи хүүшээ юм чи намайг нөгөө засаг дарга дуудаад нэг хүн сураглаад өгөөч гэсэн чинь. Чи тэгээ эрлийн үзүүр нь энд байж байхад чинь би чи 2 3 жил хэл сураг тавиад байгаа. Тэгээ одоо нөгөө Лхамсран гуай чинь өнгөрцөн болохоор одоо эдний хүүхдүүдийг хаанаас олох вэ гэл. Аа Магсаржав гуай чинь тэр сумын засаг дарга руу холбоо ярьж ирэх гэж байгаа маа. Наадмын дараагаар чинь өвөө ирсэн шүү дээ. Тэгээ ирэнгүүтээ за хөгшний чинь ээжийн аав нь чинь залуугийн зураг байна уу гэд. Тэгээ нөгөө альбомаа гаргаад зураг гаргаад өгсөн чинь л. Үзүүлээд гаргаад өгсөн чинь л өө мөн байна гэж тэгснээр нэг Японтой цуг ирснээр шууд нөгөө авдар дээр нөгөө зургийг тавиад тэгэл мөнгөтэй мөргөөл ерөөсөө уйлал мөлгөөл одоо нэрээ мөн байна, тамаа мөн байна, тамаа мөн байна, тамаа шүкэ мөн байна гэд анх тэгж олж ирсэн шүү дээ. Өвөөтэй болсон гэж. Тэгээд манайх чинь нэг өвөөтэй болоод. Япон өвөөтэй. Япон өвөөтэй болоод. Тэгсэн чинь ингэсэн байхгүй юу? За зөв бид нар гэрт байжсэн чинь хажаа чинь нэг 100 доллар барьчихсан. Тийм шүү дээ. Япон өвөө өглөө гэсэн 100 доллар барьчихсан. Үу цаана чинь нэг кино шиг юм болоод байна. Нэг өвгөн ирээд учиргүй нөгөө өвөө эмээгээ хоёрын чинь зургийг барьж ингэж мөргөж сөхөрч уйлж уйлж явлаа гэд. Тэгээ одоо цөмөр энд нь бэлэг авч өгье гэд. Тэгээ одоо буцах гэж байна гэдэг үү те. Тий, тэгээд хагас өдөр буцна гэдэг. Би тэр чинь нөгөө мөнгнөөс нь мөнгө аяга аваад Сүгэ ламагийн үр ач нараас гэж бичүүлээ. Тэгээд онгоцны буудал дээр яваад очисон чинь олдоггүй. Олон ийм Япон өвгөнүүдийн дунд орсон. Нөгөө өвгөнөө тарихаа больж. Тэгэл Япон өвөөтэй болчлаа гэж би чинь Япон хэл сурч эхлээл. Нөгөө өвөө ирэхээр чинь манай захирал чинь орчуулагч хийж өгч явдаг. Тэгэл холбож яг тэгээд 2002 онд би сургууль төгсөж таараад өвөө чинь та тэр болтол дандаа жил болгон ирдэг. Тэгэл танилцсан байжсан чинь харин сургууль төгсөх жил манай захирал чинь компани байгууллаа. Би тэгээд Япон хэлтэй хүмүүс авч байгаа чи орох уу гэд. Тэгээд би орчихсон. Тэгээ ер нь ингээл өвөө эмээ хоёр чинь Япон өвөөг таньдаг болоод Япон өвөөг олж өгсөн манай захирлын аав нагаад захирлын байгуулж байгаа компанид нь би ажиллаад. Сүхээгуай Ламсарангуй хоёрын ач охин Солонго Япон өвөөтэй болсноор Япон хэл соёлыг сонирхох болжээ. Өвөө эмээгийнх нь өрөвч хүнлэг үйл өнөөдөр үр хойчд нь тусч байна. Тамура гуайн хагас 100 жилийн эрэл сурлыг аавтайгаа хоёул бүтээж өгсөн Эрдэнэчимэг захирлын компанид Солонго ажиллаж байна. Яг ер нь бол манай хадам аав ээж эдэр чинь их нөхөрсөг хүнд тусч ер нь тиймэрхүү хүн байсан л даа. Тэгээ нэлээн оройтож хүүхэдтэй болсон. Тэгэл тэр хооронд чинь айлын хүүхдүүдийг одоо зарим айлын хүүхдүүд чинь манай аав ээж хоёр чинь нөгөө нэг гэртээ байлгаад өсгөөл одоо тусал дэмждэг айлын нэг одоо ядарсан айлуудын хүүхдүүдийг тусад нь гаргадаг. Тэгээ сүүлд нь өөртөө хүүхэдтэй болсон. Тэгээ тийм зан чанар нь л манай одоо өвөг дээдсэд бол байсан байгаа байхгүй юу. Одоо аав ээжийн минь одоо тэр одоо өгөөмөр сайхан сэтгэлийн үр шимийг одоо бид нар л одоо үр хүүхдүүд нь одоо үр хүүхдүүд нь хүүхдүүдийнх нь хүүхдүүд одоо үр шимийг хүртээл явж байгаа байхгүй юу. Манай хүүхдүүд чинь өвөөгүй аавгүй тэр улсууд ч одоо гэнэт гэнэтхэн өвөөтэй болоод Япон өвөөтэй бүр. Тэгээ улсууд чинь бүр их гайхдаг шүү дээ манайх чинь. Юу яахаараа танайх ч одоо ийм Япон өвгөнтэй холбогдчихдаг юм бэ? Юу яасан вэ? Энэ ч нэр үлгэр домог шиг юм байхгүй юу? Ерөөсөө ярихаагүй яг тэр үлгэр кино шиг юм. Өөртөө нэг нь монгол хэл мэдэхгүй. Нэг нь тэр чинь дохио загаагаар. Тэгээд дохио загаагаар их сайн ойлгуулсан байгаа юм тий. Тэгээ энийг идэж болохгүй ингээ гэдсэн юм болно эдэр гэж зааж өгчихсэн гэж нэг байцаа идэхлээ зэрэг. Аа тэгээд байсан. Тэгээд гэд чи ийм болно болохгүй эдэр гэж зааж өгсөн. Тэгээ нөгөө тэгээд ямар энийг гэсэн нутагт чинь хариулна гэдгийг ойлгуулсан байгаа юм. Тэгэхгүй тулд өвхөж болохгүй тий. Тийм муу юм идэж болохгүй энэ гэж их сайн ойлгуулсан байгаа юм. Тэрийг бас өвөө бас ойлгоод ерөөсөө нутагтаа буцна гэсэн ийм итгэлийг л тэр өвөө эмээ хоёроос их авцаа. Бидний мэдэхгүй тийм насны тийм юмнуудыг манай Япон өвөө бидэнд ярьж өгöd байгаа байхгүй. Манай өвөө эмээ хоёрыг Япон өвөө чинь тэгж байсан, аав чинь тэгж байсан, эмээ чинь тэгж байсан гэх. Тэр нь аягүй гоё. Тэр чинь бид нар ерөөсөө бид нар ээж аав ээж чинь ерөөсөө хэлээгүй шүү. Тийм Япон өвөөний тусалж байсан барьж байсан гэх. Ер нь манайхан чинь хамгийн гоё юм тусдаа ярьдаггүй шүү дээ. Тэгээ амьд байсан бол бүр илүү бас гоё. Тэгээ хамгийн гол нь эмээ өвөөгийнхөө бүр одоо нас бараад аягүй одоо 20 хэдэн жил болсны дараа эмээ өвөөгийн маань тусалж байсан аав өвөө ч гэсэн тий. Тэгээ бид нар чинь бараг 30 гарчаад ингээ явж байгаа хат эмээ өвөөгийн маань тус хүнд тусалж байсан тус тэр хүнийг хайрлаж байсан хүн ёсоор үзэж байсан тэр зүйлийнх нь тухай одоо хэн нэгэн одоо хэн ч мэдэхгүй тийм түүхийг 50 60 жил дотроо хадгалчаад тэрийгээ одоо ардчилал энэ тэр сэргэж байгаа тэр сайхан цагийг хүлээж тэрийг ярихын тулд тэрийг хүлээхийн тулд тэр хүний үр удмыг олохынсан гэж те ингэж бодож байгаа тэр хүний Тамура өвөөгийн бас аягүй сэтгэл нь аягүй агуу байгаа. байхгүй юу? Тэрийг мартахгүй байна гэж. 50 жилийн дараа буцаж 54 жилийн дараа буцаж 54 жилийн дараа 54 жилийн дараа уйгагүй хайсан байгаа байхгүй юу? Тэгээ уйгагүй бодоол байдаг тий. Тэгээ олсон нь болохоор бүр бас тий олоод 14 жил бас ингээд үр хүүхдүүдтэй хамт бас өвөө шиг ингээд тий бид нарын өвөө шиг. Зүгээр тухайн үед бол өвөө эмээ хоёр бол зүгээр нөгөө хүн тусалдаг зангаараа л тэр хүнд зүгээр л байдаг зүгээр л байдаг юм гэж бодчихсан. Тэр туссан болохоор Япон өвөөд бол бүр аягүй их юм байгаа байхгүй. Өөрийнхөө өвөө эмээг хараагүй сайн мэдэхгүй хараагүй байгаа мөртлөө тэр хүнээс л мэдэж авч байгаа. Япон өвөөгөөс л бараг өвөө эмээгийнхээ тухай мэдэж авч байгаа юм шиг. Өвөө эмээгээс манай илүү бас азтай л байхгүй манай Япон өвөө чинь өөр одоо ач цээг нь үзсэн чинь бас их азтай. Тэр зун болгон ирээд салхинд гараад явна тэр Монгол хоол идэх. Өвөө ирэхээр манай гэр бүлийн зугаалга аяг шүү дээ. Тэр өвөө тэтгэл ирнэ шүү гэл. Нөгөө шарилыг олчоод тий. Тэгээ бид нөгөө өвөөг оршуулахад нь энд байгаа хүмүүс нэг ч яваагүй. Тэгээд өвөө Япон өвөө гарч ирээд бид нар чинь нээрээ нөгөө өвөө минь хаана байгаагүй лээ тэгэл хайгаал тэгээд өвөөг өвөөгийнхөө шарилыг олчихсон. Өвөөдөө бид нар бас хамт анх очиж байгаа юм шүү дээ. Бас л их өвөг эцэг Тэгээ өвөө чинь аягүй эвгүй тий. Юм зэгсэл ингээл салгалал өөр ихгүй ингээл биеийг салгалал. Аймаар тэгэл Үнэн тэр үеийнхэн бодит уйлаал. Тэгээ нөгөө нэг пираныг авчаад тий. Өвөө чинь нөгөө нэг манай өвөө эмээ хоёр л их пиранаг өгдөг. Тэгээ тухайн үед байсан боов цагаан пиранаг. Пиранаг байсан юм өнгө пиранаг байсан юм шиг. Тэгээ тэрийг бүр аягүй өөрөө идэх гэж байгаа юм шиг захиад хань бүр хайж хайж хамгийн зөөлхнийг аваад ирсэн чинь харин нөгөө манай өвөөгийн газар дээр нь тавиад ингээл мөргөж сунаж уйлаа. Тамура Хироши гуай монгол хүн таарвал туслах дуртай. Тэдний нэг нь Морьякад их сургууль төгссөн Баттуул. Мэргэжлийн сумогийн далд их аварга Харумафужи Бямбадоржийн эхнэр. Тийм ч учраас өндөр настай Япон өвөө эх аваргын нэжгэр хуриманд ирж оролцсоноо жирийн ахмад хүнд тохиосон их хувь заяа гэж боддог. Бидний ирээдүй бидний сонголтоос шалтгаална. Мон Фрэш компани сүнс сэтгэл гэгээн үйлсийн аян эхэллээ. Хэрэглэгч таны худалдан авсан сүүшгээр тутмаас 50 төгрөг архидалтын эсрэг үйлсэд зарцуулагдах болно. Архи биш сүү өргөж амьдарцгаая. Мон Фрэш. Монгол улсаас Япон улсад суугаа элчин сайд Хүрэлбаатар, энэ нэвтрүүлгийн гол баатар Тамура Хироши гуайн олон жилийн анд нөхөр. Бидэнд анх энэ түүхийг хэлж өгсөн хүн. За.いや元気な姿拝見して嬉しい。元気ですね。どうもありがとう。ね。 Алсрамжийн газарт байгаа хөгшин намайг Монголын элчин сайд зорж ирдэг нь ч надад анд нөхрийн чин сэтгэл хүний ёсоор ханддаг нь Монгол улс надтай уулзаж байна гэсэн үг хэмээн Тамура гуай талархан ярина. Алсрамжийн газрын ахмадууд Тамура Хироши гуайг Монгол өвгөөн гэж нэрлэнэ. Монгол дээлтэй, эсгий шаахайтай, жанжин малгайтай Морьяка хотын Монгол өвөөгийн өрөө энэ байна. Амьдралын сонин агшин, эгзэг тохиол бүр монголчуудтай хамт өнгөрсөн. Наритагийн онгоцны буудлын ариун цэврийн өрөөнд ухаан алдан унахад нь тэр олон дотроос монгол хүн анхлан таарч тусламж дуудсан. Мориока хотод амьдардаг Мөнхбат гэдэг залуу Тамура гуайг хүү шиг нь асарч тойлно. Мөнхбатын эхнэр Мишелийг бэрээ гэж Монголын бяцхан иргэн Манлайг ач хүүгээ гэж бодно. Монголын элчин сайдыг Яватад ирснийг тохиолдуулан Тамура гуайн танилуд мод тарихаас өгсүүлээд Монголд тусалдаг хүмүүс Мөнхбатын ажилладаг компанийн захирал нарын санаачилгаар Мориока дахь Монголын анд нөхдийн нийгэмлэгийг үүсгэн байгуулсан юм. 人間がね、 Би хойд насандаа монгол хүн болж төрөхийг хүснэ. Сүхээ лхамаа нар шиг Монгол айлд Монголын тал нутагт хүн болж төрөх хүслийг минь Бурхан багш сонссон гэдэгт итгэж байна. 望むところですね。 Тамура Хироши гуай яг ингэж хэлээд бидний ярилцлага дууссан юм. Энэ ярилцлагаас хойш 2 сарын дараа 87 настай Тамура Хироши гуай Монгол залуу Мөнхбаатараар асруулсаар Мориокагийн эмнэлэгт хальж удсан юм. Монголын Япон өвөө, Японы Монгол өвөө Монгол хүн болж төрөхөөр явсан нь тэр болов уу?